Уур амьсгалын өөрчлөлтийн тухай энэ хуулийн төслийг зарчмын хувьд бол одоо хэлэлцээхийг дэмжиж байна. Мэдээж бас бямц цогтарагч бас үгэндээ хэлчлээ. Тодруулах зүйлүүд бол нэлээд харагдан лээ. Тэгэхээр би бас эхлээд зохион байгуулалтын нэг саналаа хэлчихье гэж бодож байна. Ер нь бас яг манай гишүүд дунд бас энэ чиглэлээр мэрэгсэн хүмүүс бас нэлээд байдаг бах. Дэлхийн банк, за уур амьсгалын өөрчлөлтийн ногоон санд бас ажиллаж исэн Инкватын одоо болормаа гишүүнээр одоо ахлуулаад энэ копиг зохион байгуулахаас өмнө өөрсдөө бас энэ манлайллаа яг төрийн бодлогоороо бас харуулах нь зөв болоо гэж бодож байна. Тийм учраас бас энэ хаврын чуулгандаа багтаах үднэс бас цаг алдахгүй энийг одоо мэрэгссэн энэ чиглэлийн ажлыг олон улсын байгууллагад бас хийж явсан үнээр ахлуулаад бас энийг нэг өргөжлүүлээд явах нь зөв болоо гэсэн ийм нэгдүгээр бодолтой байна. Боломжтой бол бас одоо ажлын хэсэгт орж ажиллая гэж одоо нэгдүгээр хэлмээр байна. За тэгээ ер нь иргэд олон нийт маань бас мэдэрч байгаа бохоо 100 хайчуу гэл өөр өөрсдөөсөө л өнөд сүүлийн өдрүүд асууж штэ. Хавар намарт одоо энэ 100 шахагдаад байна л гэж байна. Энэ зүгээр бас үзэгдэл нь өөрөө иргэд энэ уур амьсгалын өөрчлөлт одоо дэлхийд дахнаа явагдаж байгаа. Монгол улс ч гэсэн энэний нөлөөлөлт байна л гэдэг зүйлийг бид ч гэсэн ойлгож авах одоо хэрэгтэй байна. Манай орны хувьд ч гэсэн энэ одоо сүүлийн одоо 85 жилийн одоо хугацаанд энэ үзүүлэлтээр 2.5 градусын хэмээр одоо бас ингээл дулаалалт явагдсан байна л гэж зүйлүүд яригдж байна. Бидэд бол нэг тийм аж үйлдвэрлэл сүртэй хөгжсөн орн бас биш болчиход байгаа. А суур эдийн засагт бол эднүр шууд нөлөөлнө мэдээж хүнс одоо хөдөө аж ахуйн салбарт. Тэгэхээр бидэд энэ цаашдын одоо амьдралын гэдэг юм уу тодорхой эдийн засгийн одоо чиглэлээр ч гэсэн авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бодлого бол бас энэ төвшөндөө бас өөрчлөгдөх ёстой гэдэг зүйлийг л харуулж байна. За нийслэлээ сонгоцсон гишүүний хувьд ч гэсэн энэ асуудал бас нийслэлчүүд хамаатай л болчихж байгаа. Үндэ хэлэхэд одоо үйлдвэрлэсэн дулааныхаа 30%-ийг бид нэр хүрэн орон сууц буюу хуучны орон сууцуудаар алдчихж байгаа байхгүй угсармал орон сууцуудаар. Тэгээ энийг дулаалаад явна гэдэг бол бас хүлэмжийг бууруулаад явж гин гэсэн үг. Автомашинаас ялгарах энэ хүлэмжийг бид нар бууруулах л ёстой. Тэгэхдээ энийг зөрүүлээд нэг ногоон гэдэг юм уу тийм цахилгаан автомашиныг дэмжих гээд байгаа даа биш. Илүү зүгээр эрэг сэтгэлгээр харуул масс нийтийн тээврийг одоо дэмжих, энийгээ бий болгох, ийм амьдралын одоо дадалтай болох тэр 20 минут хотын концепцийн асуудал яригдаад байгаа байхгүй. Хүн болгон шаардлагагүй зорч хөдөлгөөнийг хийж төрийн үйлчилгээ авдаг биш. Орчин тойрондоо төрийн үйлчилгээг авах нь энэ хүлэмжийг бууруулахад л хувь нэмрээ оруулж байгаа энэ зүйл байгаа. Тэгэхээр энэ одоо бүхий салбар дээр бид эдийн хандлага ойлголтын олон зүйлүүдийг өөрчилнө. За алстаа энэ хүлэмжийг бууруулах үйл ажиллагааг татвар төлөгчдийн мөнгөөр хийгээд дэмэргүй байна. Ялангуяа ялгаруулагч нь хэрэглэгч нь төлдөг энэ зүйл рүү явах ёстой. Энд одоо яг илэн даалгавгүй ирэхэд малчдын маань ч асуудал хөндөгдөнө. За малын үлийн татварыг бидэд маш зөв болох ёстой. Эргээд үр шим одоо үр ашигтай эрчимцэн мал аж ахуй, нүүдлийн мал аж ахуйг хэрхэн яаж хослуулах уу гэдгийг бидэд одоо л одоо бодох цаг болсон. Тэгэхээр энэ зүйлүүд ингээд хүссэн үсээгүй яригднаа. Дэлхийн нийтээр яригдж байгаа. Түрүүчээс малын тоо толгой дээр бүр үхэр дээрээ хүртэл одоо 100 долларын жилийн 100 долларын такс тавьчихж байгаа улс орнууд ч бас байна. Энэ өөрөө их одоо хамгийн их хүлэмжийг ялгаруулж байгаа одоо амтан гэдэг юм уу энэ чиглэлдээ бас ороо явцдаг ийм зүйл байх юм аа. Тэгэхээр яг л энийг бидэд бас бодиттой хөрсөн дээрээ буух энэ зүйлүүд рүүгээ бас орхон зөв байна гэдэг зүйлийг бас нэгдүгээр хэлмээр байна. За түрүүн бас гишүүдийн асуулт нь ч гарлаа. Маш их хэмжээний нуур горих одоо гадаргын усууд ширгэж байна. Энэ зүйл баггүй. За мөнхөд гишүү асуултаа асуу ялга байна.